Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн өмчөөс орон нутгийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэх тухай улсын хурлын тогтоолын төслийн хил зэхэсэг асуудлыг улсын хурлын 2023 оны 3-р сарын 23-24-ний өдрүүдийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцсэн шийдвэрлэж төслийг анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хороо 2023 оны 3-р сарын 28-ний өдрийн 05 дугаар тогтоолоор төрийн өмчөөс орон нутгийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэх тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын эсхийг улсын хурлын гишүүн Чэ Ундармаар ахлуулж гишүүдэд Дэ Батлууд, Ин Ганибал, Хэ Ган Хуяг, Бэнх Баяр нарын бүрэлдэхүүнтэй байгуулан ажиллалаа. Ажлын эсхээс төрийн хэмнэлтийн тухай хуулийн хүрээнд татан төлрүүлсэн автомашинаас эмнэлгийн тусламж үйлчилгээний чадахыг нэмэгдүүлэх зорилгоор Аслагдмал сумдын эрүүл мэндийн байгууллага болон бусад төрийн байгууллагуудад шилжүүлэх мэрэгжлийн хяналтын ерөнхий газрыг татан буулгасантай холбогдуулан тухайн хөрөнгийг орон нутгийн өмчлөлд шилжүүлэх талаар зарчмын зөрүүтэй нийт 39 санал, найруулгын 2 саналыг тогтоолын төслийн хавсралтад нэмэх саналын томьёолол бэлтгэн байнгын хорооны хуралдааны анхны хилцүүлэгт оруулсан болно. Байнгын хорооны 2023 оны 4-р сарын 18-ний өдрийн хуралдаанаар тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүндээ Батлууд улсын онцгой объект болох Орхон аймгийн иргэдийн ундны цэвэр усны дэд станцуудын харуул хамгаалалт дотоодын цэргийн ангийн ашиглаж байсан эрдэнэ төлтрийн эзэмшлийн автомашиныг төрийн хэмнэлтийн тухай хуулиар хураан авсныг буцаан олгох асуудлыг шийдвэрлэх улсын хурлын гишүүн им оюун чимэг орон нутгийн өмчлөлд шилжүүлсэн автомашины засвар үйлчилгээний асуудалд анхаарах эдгээр автомашинуудын хуваарлтыг нээлттэй ил тод болгох улсын хурлын гишүүн А цогт гэрэл улсын хурл төрийн өмчийн бодлогын асуудлыг хилцэн шийдвэрлэдэг байх тавилга эд хөрөнгийг орон нутгийн өмчөд шилжүүлэх хуваарлах асуудлыг засгийн газар агентлагийн түвшинд шийддэг байх гэсэн саналыг тус тус хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар дээрх тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Цэ Цэрэн Пунцаг улсын хурлаар хилцэх ач холбогдол багтай эд хөрөнгө шилжүүлэх хуваарлах талаар олон саналын томьёолол гарч байгаа тул Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-23-р хэсгийг үндэслэн тогтоолын төслийг хувь санаачлагчид буцаах гормийн санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн. Төрийн өмчөөс орон нутгийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэх тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны саналд үнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэн гишүүдээ төрийн өмчөөс орон нутгийн өмчөд эд хөрөнгө шилжүүлэх тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны саналд үнэлтийг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.